Юу? Сэшн өгчтэй спортсон. Сэшн амтлаг. Гэхдээ бусад амтлаг шиг баян уран бүтээл өдр хийдгөө. Гэхдээ байгууллагад бас 5 жил мэл болсон юм билээ. Та энэ санаж байгаа бол хэд хэдэн плюс ивент. Хамгийн сүүлд радио акустик ховор хийсэн. Тэгээд анхныхаа бистуалтаа тоглож байна. Баяртай байна. Бүгд нэрэм зүгээр. Тэгээд ихний тоглосон зохиолоо мистер Санди байсан. Одоо та бүхэн нисэн санал мууцар шиг хавтад олж шүү. Тэгээд та энэ сонсож танцснаас нэлээ өөр байх бол. Гэтэл бүгдээрээ л өөр өөр мууцар шигтэй юм чинь тийм. Thank you.
хайдан хөгжим юм яа. Та энэ нэг дээр донсолсон гэж найдаад жоохон ганцаар дуусна. Өнгөрсөн бэ, бадарсан балер юм уу да дотроо. Батарагч.
Thank you.
나왔어. 이따가 쭉 열고 우리 좀 많이 해. 이거 뭉치면 많이